Монгол улсын хурлын дээд дарга Мөнхбаатар улсын хурл, Орос улбаны улсын холбооны хурл хоорондын хамтын ажиллагааны комиссийн даргаын хувьд Орос улбаны улсын Москва мужийн эрүүл мэндийн яамны элэг судлалын институцийн даргаыг хүлээн авч уулзлаа. Уулзалтаар элэгний дээд вирусын эмчилгээг Монголд нэвтрүүлэхэд хамтран ажиллах талаар ярилцсан юм. Монгол улсын хурлын дээд дарга, Монгол улсын хурл, Орос улбаны улсын холбооны хурл хоорондын хамтын ажиллагааны комиссийн дарга Мөнхбаатар тус комиссийн хурл ирэх оны 3 дугаар сард Орос улбаны улсад болохыг дурдаад элэгний дээд вирусын эмчилгээнд хоёр улс хамтран ажиллах асуудлыг комиссийн хурлын нэг сэдэв болгон хилцүүлэх боломжтойг тэмдэглэлээ. Уулзалтанд улсын хурлын гишүүн Чин Бүрэн байлдсан. Тэрбээр элэгний хорт хавдрын өвчлөл манай улсад өндөр байгаагийн шалтгаан нь элэгний C болон V вирусын халдвартай холбоотой. Тэр дундаа V вирусын халбар D вирустай давхцсан байдаг нь эмчилгээнд хүндрэл учруулдаг. Энэхүү вирусыг эмчлэх өртөг маш өндөр учраас иргэдэд үнэтэй тусдаг. Түүнчлэн одоохоор эрүүл мэндийн даатгалаас даах боломжгүй учраас өөр гарцуудыг хайх шаардлагатай. Монгол улс даяар элэгний C болон B вирус тэр дундаа B вирус нь D вирустай хавсарч тархах болсон учраас парламентийн зүгээс ч үүрэг гүйцэтгэж яаралтай арга хэмжээ авах шаардлага тулгарч байгаа талаар улсын хурлын гишүүн Чин Бүрэн ярьж байсан. Монгол улс элэгний D вирустай тэмцэх үүсэд Орос улбаны улсын эрүүл мэндийн салбарыг татан оролцуулах асуудал биелэх боломжтой. Үүний нэг нь Монгол улсын их хурл, Орос улбаны улсын холбооны хурл хоорондын хамтын ажиллагааны комиссийн хурлаар хилцэх асуудал тусгаж хэрэгжүүлэх явдал чухал гэж сандлаа илэрхийллээ.